Баян зүрх дүүргийн 16 дахь 319 дугаар цэцэрлэг 44 дугаар сургуулийн ойролцоо. За ийм шинэ 2 өрөө байр байна. За энэ шинэ 2 өрөө байрыг 150 саяд зарлаа шүү. 55.37 м квадраттай. Баруун болон зүүн тишээ харсан хоёр цонхтой. Хэрвээ метр квадратын нэг зүйлийг нь бодох юм бол 2 сая 700 орчим болж байгаа. Одоо зах зээл дээр 2 сая 700-тай шинэ байр байхгүй гэдэгт би бол бүр итгэлтэй байна. За та бүхэн тэгээд пэйж рүү ороод илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг хараарай. 55.37 м квадрат. 150 сая. 55.37 м квадрат. 150 сая. Метр квадрат нь 2 сая 700 орчим болж байгаа. Цоош нь байхгүй амьдарч байгаа гэрчлэгээ бэлэн. Зөвхөн бэлэн мөнгө шүү гэсэн. За баярлалаа.